Зомбиг зөвхөн кино болон видео тоглоом дээр л байдаг гэж бодож байвал та үнэхээр эндүрсэн байна. Зомби буюу амьд өгтлүүд нь голцсон хүний мах иддэг аимшигын төрхтэй хүмүүсийг дүрслэн харуулсан байдаг. Тэгвэл одоо та бүхэнд танилцуулах эдгээр зомбитой холбоотой хэрэгүүд нь эрт цагт болон одоо цагт болсон бодит баримтууд юм. Ингээд хамтдаа баримтаа сонирхцгаая. Флоридагийн коллежийн оюутны үлдсэн аимшигт хэрэг. Энэ аимшигт хэрэг 2016 оны 8 сард болсон юм. 19 настай коллежийн оюутан Астон Хоров өөрийнхөө гэр бүлтэй хамт Жупитерийн ресторанд хамт хоол идэж байгаад гинэт үйлчлэг нь маш удаан байсан дуурлан рестораныг орхин явсан байна. Ингээд тэр удалгүй гудамжаар явсаар Мишель Мискэн болон Джон Стивенгийн хоёр хос байшингийнхаа гаражны хаалгыг нээсэн байдалтай дотор нь сууж байжээ. Тэднийг сууж байгааг харсан Харов ингрээсээ хутаг гаргаж ирэн хосуудлууд дайрсан бөгөөд түүнийг тэд зогсоож чадаагүй алуулсан байна. Түүний аимшигт үйлдэлийг хажуу талаас нь харж байсан хөршин зогсоох гэж оролдсон боловч мөн л түүнд хотголуулсан байна. Ингээд тэр удалгүй 911 рүү залгаж цагдаа дууджээ. Удалгүй хэд хэдэн цагдаагийн машин хэргийн газарт ирэх үед Харв хагас нүцгэн байдалтай байсан бөгөөд тэрээр хосуудын махыг гараараа урж тастан яг л араатан шиг тэднийг идэж байсан байна. Цагдаа нар түүнд ойртох гэсэн боловч Харв тэдний удаас яг л араатан шиг архирч ойртуулаагүй байна. Ингээд хэд хэдэн цагдаа нийлж түүнийг хүчээр газар даран гавлжээ. Гэвч тэд гавлахаас өмнө Харовыг хэд хэдэн удаа цахилгаан борохоогоор буутсан боловч тэрээр цахилгаан буунд ямар ч эсэргүүцэл үзүүлэхгүй байсан нь хамгийн аимшигтай байжээ. Мөн түүнийг дээш нь харуулах үед түүний шүдний завсар идэж байсан мах нь хавчуулагдсан байсан гэдэг. Энэ хэргийг онцгой хачирхалтай болгож байгаа зүйл бол Харов энэ хачирхалтай гэмт хэргийг үйлдэхээс өмнө загвар өмсөгч оюутан байсан бөгөөд бүх зүйлийг маш сайн ойлгож хүлээж авдаг байсан нэгэн байжээ. Түүний хэрэг дээр ажилласан шинжээчид Харвийн биенээс ямар нэгэн мансуурал бодисны зүйлийг олоогүй бөгөөд энэхүү игэл даруй жирийн залууд жохом юу тохиолдсон болоод тийм аимшигтай хэрэг үйлдсэнийг одоо хүртэл тайлж чадахгүй байгаа юм. Түүний тухай хамгийн сүүлийн үеийн нийтлэл жилийн өмнө гарсан бөгөөд прокурорууд Австрийн сэтгцийн эрүүл мэндийн байдал өвчний шалтгааныг шалгаж байгаа бөгөөд хэрвээ түүний гин бурууттай тогтоогдвол шүүхээс бүх насаар нь хорих ял авна. Мөн энэхүү хэрэгтэй төстөө хүн идсэн хэрэг 2012 оны 5 сард гарсан юм. Миамигийн оршин суугч Руди Южин гэгчид гудамжинд таарлцсан хүнийхээ нүүрний бараг 80 орчим хувийг идэж байх үед нь цагдаа нар түүнийг зогсоосон байдаг. Анх энэхүү үйл явдлыг 911 төгсөн гэрч хэлэхдээ хоёр нүцгэн хүн замын хажууд ноцолдож байна гэсэн дуудлагыг цагдаа нарт өгсөн байна. Дуудлагын дагуу цагдаа нар хэргийн газар дээр очих үед Руди Южин аль хэзээ хохирогчийн нүүрний тал хэсгийг идэн нүдийг нь ухсан байдалтай байжээ. Үүнийг харсан цагдаа тэр доороо зочиж гар буугаа суглан түүн рүү буудсан боловч тэр эргэж цагдаа руу харснаа амтэн шиг архирсан байна. Цагдаа түүнд удаа дараа шаардлага тавьсан боловч тэрээр үл тоосон байдалтай хохирогчийг эдсээр байсан бөгөөд цагдаа арга буюу 5 удаа түүнийг буудаж хөнөөсөн байна. Мөн тэрээр ямар ч хувцсгүй нүцгэн байсан бөгөөд түүнийг ихэндээ цагдаа нар хар тамхиг хэтрүүлэн хэрэглэсэн нэгэн гэж бодсон боловч түүний биенээс авсан шинжилгээгээр зөвхөн бага хэмжээний марихуана л илэрсэн байна. Түүнийг чухам энэхүү зомби шиг үйлдэл хийхэд юу нөлөөсөн байж болох вэ? Булшнаасаа эргэж амилсан эмэгтэйн түүх. Энэ явдал 1996-аас 97 оны хооронд болсон юм. Фи гэх 30 настай эмэгтэй суур өвчнөөс болж нас барсан тул түүний гэр бүлийнхэн түүнийг гэрийнхэн ойролцоо байдаг оршуулган газарт оршуулсан байна. Гэвч түүнийг нас барснаас хойш 3 жилийн дараа түүнийг ойролцоох тосгонд явж байхыг найз нь олж харсан байна. Ингээд удалгүй түүний гэр бүлийнхэн ирж үнэхээр охиныг мөн гэдгийг шалгахын тулд түүний нүүрэн дээрх хэмнгийг ээж нь олж харсан бөгөөд үнэхээр 3 жилийн өмнө оршуулсан охин нь мөн байжээ. Гэвч тэрээр огт ярьж чадахгүй, дээрэс нь өөрийгөө хооллож чадахгүй байлаа. Харин охиныг ийм байдалд оруулсанд түүний нөхрийг хардаж байсан бөгөөд мужийн шүүхээс түүний булшийг шалгах үед түүний булш чулуугаар дүүрсэн байдалтай байсан байна. Ингээд түүний эцэг эх охиныгоо буцааж гэртээ авах хэсгээр эргэлзэж байгаад удалгүй сэтгцийн эрүүл мэндийн төвд хүлээлгэж өгсөн байна. Эмч нар эмэгтэйг шизофренийн хүнд хэлбэрээр өвдсөн байх магадaltaй гэж дүгнсэн бөгөөд харин түүний хэрхэн булшнаасаа гарч гэртээ ирснийг тайлбарлаж чадаагүй юм. Хүнийг зомби шиг байдалд оруулдаг хар тамхи Оросд нэг хэсэг дэлгэрч байжээ. Крокодил гэдэг нэртэй энэхүү хар тамхиг Оросын хамгийн ядуу дүүргэн оршин суугчид голцоо авдаг байсан бөгөөд үүний хувьд хямд байсан учраас олоход маш амархан байжээ. Гэвч үүнийг хэрэглэсний дараагаар үүний гаж нөлөө нь маш аюултай бөгөөд хүнийг яг л амьд зомби болгодог байна.
Учир нь үүнд хит гүн донцсон хүмүүсийн мах нь яснаасаа хохорж ундаг бөгөөд махыг голцоо дотор талаас нь идэж эхэлдэг байна. Ингээд нэгэнд амьгүй болсон арьс мах нь хохорж унснаар үүнийг хэрэглэгч яг л зомби шиг харагддаг байна. Энэхүү хар тамхитай Оросын засгийн газар маш эрчимтэй тэмцэлж байгаа боловч крокодил гэдэг нэртэй энэхүү хар тамхи аль хэдийн Америкийн нэгдсэн улсад дэлгэрсэн байх өндөр магадaltaй байна.